Тэгэхээр энэ 5 толгой хоёр толгой асуудалтай холбогдуулаад манай улсыг бол энэ улс орн их сонирхож байгаа. Үнэхээр хөрөнгө мөнгө нь байдаг бол бид нар хүрээгээ тэлж олон газар нь өөрийн гисгийн юмтай бол жоохон зүйт юм шиг санагдаж байгаа. Эхлээ сандаа хэлч. Ер нь бол одоо үед бол эдийн засгийн өрсөлдөө явагдаж байгаа шүү дээ. Хүчрэг өрнүүд бол эдийн засаг хараад бид нарыг баамилж байгаа. Үнэхээр бид нар эдийн засаг маань энэ системалтлаасаа орлого мөнгөтэй байгаа бол аль болохоор одоо бас олон газар болж игүүл өөрийн гэсэн үндсэн хөрөнгөтэй болж тэрийгэ баталгаажуу авахд ирээдүйдээ биднэрт бол хэрэгтэй юм болоо гэж бодогддог. Тэгэд энэ нь бол юунаас хамаарч ийнэ гэвэл бид нар бас зах зээлийн эдийн засгаа 20 жилийн өмнө олон сайхан одоо элчин сайдуудаа хаачихсан. Одоо эргээд эдийн засаг сэргээд бас одоо амьтны хүний урсгал ихсээд ирэхт бол бид нар нэг эн тэнд түрээсийн байртай сууж байгаа байхгүй. Тэгээ энэ байдал бол үнэхээр бид нар бас эргээд амаа барихаар ийм л асуудал болоод байгаа юм аа. Тийм учраас энэ аль болохоор тэлхийг бол бид дэмжиж байгаа юм. Тэгээ нэг хоёр асуудал байна. За иргэдийн тоог ер нь бол тухайн улс оронд хэдийн иргэн орчим болохоор энэ консулын газар нэг хэрэгтэй болдгийг. Энэ нэг тийм тоо байдаг юм уу? Ер нь бол зүгээр харьцааны эдийн засгийн худалдаа наймын арилжаа их өгснөр бас авч хэлцдэг юм уу гэдэг нэг асуулт. Хоёрт нь би одоо энэ ялангуяа Европын оронд сайн хэллээ хэд хэдэн консул хаалгарсан байгаа. Одоо нэмээд шивээд за Бельги гэх мэтлэн газар бол бас зарим одоо Герман гэсэн зэрэг Герман бол овоо нэг хотын зах талдаа нэг тодорхой нэг овоо байртай юм байна. Гэхдээ төврүүгээ биш хуучин төврүүгээ байсныгаа бас л буруул шийдвэр гаргасан болтой юм байна. Тэгээд хэд хэдэн газар ер нь нэмж авах одоогийн өртөг зардлаар бол бас чихайгуу тааруу үнээр нэмээд авчих юм болцоотойгээд Баттүр сайд, Инхмандах сайд, мөн Германы элчин сайд нар яриад байна лээ. Даваа дөрж энэ. Тэгээд энийг бас дэмжих юм бодлого байна уу ер нь? Ер нь бол автсан тохиолдолд бол бас Монгол улстай л хэрэгтэй. Цааш тааш одоо ядарсан үед бол зарахт бол улам л үнэн нэмэгддэг. Үндсэн хөрөнгө бол гадаад оронд бол улам л нэмэгддэг болохоос бол тэр багасдаг юм гэж байдгүй юм ба шүү дээ. Тийм учраас энэ дээр одоо ямар бодолтой байдгийг. За хоёр гуравт нь ер нь цааш та өшөө ер нь манай улсыг сонирхсан консул юм уу элчин сайд нэг хичнээн ийм улс орн байна вэ гэсэн юм гурван асуулт. Занда шатар сайд. За ер нь олон улсын жишгээр гадаадын орны томоохон хот бүс нутагт 50,000-аас дээш иргэн амьдарч байгаа тохиолдолд тэдний иргэшгийг хамгаалах зорилгоор тухайн ерхий консулын газар нэг ажилладаг ийм олон улсын жишгтэй 50,000-аас дээш иргэн цэвэр яг консулын үйлчлэгийг үзүүлэх зорилгоор. За хоёрдугаар нь ер нь газар үйл хөдлөнг нэмж холдоо хуламжтай асуудлаар би бас товчхон хариулъя. Нэгдүгээр ер нь санхүү эдийн засгийн хямралтай үед үйл хөдлөнгийн үнэлгээ барууны орнуудад бас нэлээд хямдарч байгаа. Энэ чиглэлээр бид энэ Швед, Герман, Бельгийн Токиогийн элчин сайдын яамнаас ирсэн үйл хөдлөнгөтэй холбоотой сануудыг сангийн яамнд тавьж шийдвэрлүүлэхээр хандсан. За сангийн яамнаас бол дистрата шийдвэрлэе гэсэн юм санал өгөөд бид нар бас засгийн газрын хуралдаанаар оруулж Германы элчин сайдын яамны тэр хөршийн байрын асуудал үндсэндээ саяны засгийн газрын хуралдаанаар шийдвэрлэгдлээ. Токиод дахь элчин сайдын яамны хөршийн газар байрны асуудлыг шийдвэрлэж авч байна. За Швед Бельгийн асуудлыг дараагийн элчинд Бельгийн асуудал Шведийн асуудлыг дараа нь шийдэхээр бас ажиллаж байна. За энэ нэгж уран газрын хувьд бол Америкийн нэгдсэн улсын Сан Францискод нэгдэх ерөнхий консулын газрын хувьд бол Америкийн нэгдсэн улсад энэ хямралаас шалтгаалж байрны үн хямдарсан. Ийм учраас 30 жилийн хугацаатай моргэжийн ипотекийн зээлийн хүү хамгийн бага байгаа нөхцөл байдлыг ашиглан ерөнхий консулын газар байрлах байрыг ийм моргэжийн зээлийн хэлбэрээр шийдэх болно гэж үзэж байгаа. Энэ чиглэлээр манай элчин сайдын судалж үзээд ийм санал болгож байгаа. Энэ тохиолдолд байрныхаа 10% өрсөхийг бил нэрвэж
үлцэн хэсгийг нь сар болгон төлөх замаар өөр юм байртай болох болцоотой гэж үзэж байгаа. За Гонконг, Осака хотуудын хувьд бол хөрөнгийн асуудлаас шалтгаалж бай техникийн ээлжинд түрээсийн байранд байрлахаар төлөвлөж байна. Ер нь бол энэ эдийн засгийн хямралтай үед үл хөдлөнг байгаа үед гадаад байгаа үл хөдлөх хөрөнгийг худалдаж авах нь хамгийн ашигтай хөдөлбөр гэдэгт одоо 100% санал нэг.